Үлгэр дөөсөн намун үчиг бүдгэр туян гэрэлтээд цэрэг чамайхан хүлээсэн да би цээжин дотор гүний хуралдаад цэрэг чамайхан хүлээсэн да би үлгэр дөөсөн намун үчиг бүдгэр туян саран гэрэлтээд цэрэг чамайхан хүлээсэн да би. Дарга. Та нар бос гэдэг. Галзуураад бай. Аа, ганц удаа бос гэчихлээ. Чи яах гээд байгаа юм чи? Үгүй босгоо хэл. Бос яа, үс босчлоо яа. Би та хоёрт гоё халуун кофе чанаж өгөх үү? Өдий уусан кофе хоол болох уу, хор болох уу? Аа за, ойлгосонд баярлалаа. Галшир үгсний адуу хэний үгсний адуу вэ? Галшир үгсний адуу бол манай эзний үгсний адуу. Галшир үгсний адуу яагаад манай эзний адуу вэ? Яагаад гэвэл манай эзэн өөрөө галшир үгслийг болохоор адуу нь галшир үгслийнхаа. Буцаад дуугараа. Ядуу малуу. За, анхаарлаа хандуулаад. Хандууллаа. Хөлдөө мөрний хэмжээтэй зай авч зогсоод. Мөргүү нь ямар хэмжээтэй зай авах вэ? Юу гэж вэ? Хүн төрөлхтөн хайр сэтгэл байхгүй бол хөөрхийлөж тавья. Владимир Ильич Чапаев ямар гоё юм бэ? Тэр Чапаев гэдэг нь бодвол эрдэмтэн хүн байх даа. Аха, Гонконгийн эрдэмтэн. Юу, Гонконг гэж улс байх уу? Бай, нөгөө шаварсны гэрээ нутаг. Шаварсны гэр чи хэн билээ? Хөгжмийн зохиолч. Аа. ла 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 тэрийг зохиосон хүн. Аа, тийм л дээ. Манай тэд бид ер нь тэр чигтээ ямар хүн үнэтэй вэ ер нь? Үнэтэй, үнэтэй, үнэтэй. 3 тэрбум гаруй төгрөг гэсэн. 3 тэрбум аа? Тий. Ах нь ийм голчон бичиг авч байхаар танай телевизээс зургааг авчдаг байж дээ, тий. Антракт 2. Юм. Чи зоонд огооч. Эмэгтэй хүний амьдрал эмэгтэй хүний амьдрал. Нэг хоёр удаа энэ санаагүй мэд. Биш. Аа. Хоёр гурвын хооронд ялгаа байна уу да? Биш аа. Огооч! Хэд хөгжим байхгүй өөрөө аялчих. Одоо тэгээ одоо тэг. За ингээл эхлэхдээ ингээл аймар зогсож байгаа байхгүй. Тэгээ ингээл зогсож байгаа ингээ харч аймар олон хүмүүс өөдөөс хараал. Тэгээ нөгөө чи ингээл гараа өргөдөг байхгүй. Энэ одоо бүжиглэх гээд байна уу? Үлгэр ярих гээд байна уу? Тэгэл гараа өргөж байсан чинь гэнэт тэсрээд. Дуусаа. За, ингээд оддын эврэлд орж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд намайг одоо тэнцвүүлэх гэж байгаа шүүгч танд баярлалаа. Үгүй юм дураараа юм аа бас. Аа? Намайг Даваа гэдэг. Даваа. За, дуугаа дуул, Даваа. Я. Пика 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 пау. Миний нэр Даваа, олон уулын Даваа, давааны цацаг Даваа, хамар Даваа, хазан Даваа, айдсын Даваа, амьдралын Даваа, цагаан Даваа, загастан Даваа, буурдын Даваа, баян Даваа. Э, хайрхан. Энэ ямар том том даваатай өөрийгөө зүүрлэнэ вэ? Хөөе хоёроо. Манай доотлын курс заяо. За. Гайхалтай хүүхэд ирсэн байлээ дээ. Яаж вэ? Тэр бол одоо манай энэ сургуульд байхгүй гайхамшигтай хүүхэд. Яаж вэ? Тэр бараг энэ манай хотод байхгүй гайхамшигтай хүүхэд. Яаж вэ? Тэр бараг манай энэ Монголд байхгүй гайхамшигтай хүүхэд. Яаж вэ? Тэр үнэхээр гайхамшигтай хүүхэд байлээ. Тань яаж вэ? Тэр Гамбагаас муу сурдаг юм байлээ шүү дээ. Аа. За болдоо чи. Нэг мөр золгоё. Юу яриад байгаа юм бэ хөөе? Хоосоо нэг мөр золгоё. Оо, царай алдсан юмнууд. Мэндэ хүүхдийн гар яаж хоосон буцаах вэ? Цэвэр агаар бэлгэлье. Дарга. Яах нь өгсөн чи харин яваад байдаг шүү дээ. Та болдоо. Чи тэгээ яах нь гэж хүний гошигруулаад зүгээр сонин байдал чи. Чаднаа байж л чадна шээ. Би чаднаа. Чадна, чадна. Наадах чи ямар сайндаа манайхан би чадна гэж нэрлэв шүү дээ. Би чадна. Чадахгүй юм байхгүй. Чаднаа. Чи дуугаа зогсож чадах уу? Чадна шүү. Ямаа та тэгвэл. Загварын ертөнцөөр аялгаа явахдаа Убан та нарт хэлж шүү. Голгоо молгоо чологоо намайг ардаа нарны гэр хөл гар хүзүү толгой нуруу ирүү хавиргад илүү. 햄버거 저리가 멀가 저리가 햄버거 하지가 말가. Жоохон акцентын зөв хэлэх хэрэгтэй шүү. За аа тэнийг 오빠 нар нь ядуу. 네. За мөнгөтэй хүн шиг байгаарай манайхаан ой. За. Оо зөө зөө. За ойлгомжтой. Бурхан минь надад хүү хайрлаж. Гэрнэ. За гэдэггүй юм аа. Манай англичууд наадахыг чинь око гэдгийг. За, око око. Тэгээ нөгөө солонгосчууд чинь баян гэдгийг ядуу гэдэг байхгүй юу? Чи үнэн яриад байна уу? Нээрээ. Ядуу. Ядуу. За анхаарлаа хандуулаад Хандууллаа. Хөлдөө мөрний хэмжээтэй зай авч зогсоод. Мөргүй нь ямар хэмжээтэй зай авах вэ? Та нар тасарч ич. Би бол бүр тасарч ич. Юунд инээсэн юм бэ чи? Үгүй энэ инээдэмтэй боллоо дарга. Баянхаар юм юу болсон тэнд? Би ингэхгүй дарга. Нөгөө газныхаа нөгөө хошууг нь залгачхаад ингээ явж ирсэн гэнэтхэн нэг эвгүй үнэр нүдэхгүй юу? Юм уу золиг чи юуг нэрддэг вэ нэгэд экс пан гэж явжлаа. Яаж хамгараа сарлаалгацсангүй. Тэгвэл гэж юм ярьж болохгүй. Чи минь ботхон борно үстэй. Сайн яриад байгаа. Юу яриад юм? Ханан цагаан шүдтэй. Тэр нь ч юу юм бэ? Зүгээр замын цагдаа шиг гэдэг. За гараа ингэчих. За үндсэн ажилдаа оръё. та гараа Яах гээд байгаа юм бэ энэ нэг юм чи одоо аа? За зүгээр л гараа ингэчих л дээ. Согны ус. Чи намайг холиоч. Юу юм? Чи миний эхнэр болооч. Аа? Чи миний авгай болооч. Нэр чи болиоч тий чи нэр нэг нэр хаанаас нь ч ярьсан яг нэг ишгэний давсаг шиг сони юм шиг нэр. Э хулаан чи миний хариу хөлөлтэй. Чи далчхан жиж бахардаж үхгүй. Чи миний хариу хөлөөс хулаан болиоч тий чи. Чи болиоч тий нэрээ хөрсөн улаан дааваас салхинд хийсэж байгаа юм шиг нэр сони юм шиг нэр. Чи хариугаа авмаар байна уу? Тэгье. Чи сонсч. Хуц. Зайлаач. Чи тонилооч тий чи. Үгүй чи холдооч тий ямар ядаргаатай юм бэ чи. Ажил төрөл амьдрал ах уу гэж байдгүй юм уу? Чи тонилооч тий чи. Хулаан би чамд нэг юм хэлчихье. Юу? Эр өс эцгийн сунадаг шүү. Чамайг сунахыг харсаар байтал би агшчих байлгүй. Чи зайлаач тий. Хөөе хоёроо. Манай энэ доод талын курс заяо. За. Гайхалтай хүүхэд ирсэн байна лээ дээ. Яаж юм? Тэр бол одоо манай энэ сургуульд байхгүй гайхамшигтай хүүхэд. Яаж юм? Тэр бараг энэ манай хотод байхгүй гайхамшигтай хүүхэд. Яаж юм? Тэр бараг манай энэ Монголд байхгүй гайхамшигтай хүүхэд. Яаж юм? Тэр үнэхээр гайхамшигтай хүүхэд байлээ. Тань яаж юм? Тэр Ганбагаас муу сурдаг юм байлээ шүү дээ. Аа. За болдоо чи. Охтуудаа ер нь хамгийн хөөрхөн охтууд хаана байдаг гэж? Зөвхөн Монголд байдаг шүү дээ. Тэрнээс би нэг муу юм мэдээд байгаа маа. Чи босооч. Хэзээ Монгол эр хүн чинь гэргийнхэн өмнө шүгдэж суудаг байсан. Одоо маландаа яваач. Та өөрөө яваа. Юу гэнэ? За за тоглож юм.